М+ толлуулж байна. Үл номрохгүй. Зохиогч: Blain Doyle. Орчуулсан: Галбаатархийн гоомарал, Энх батын намунгоо. Намигуниссан: Самбуудоржийн цэцсүрм. Энхүү номийг Оолиго шинээр нэхээр зорж буй бүсгүй бүрд хизээч нухчин дарагдахгүй огтод ихэнх хэсгийн тэнштэй зориулв Оршил Үчин бэр Хоёр жилийн өмнөх 100 ихнэр бит 2 огтод агуулсан сафари амтны хүрээлэн орсон Талбайгаар явж байхдаа хүрээлэнгийн томоохон арга хэмжээ болох үчин бүрийн давхаа гэсэн суртчлагын самбарыг олж харав. Бид үзүлбэрийг үсэт санархохоор гэр бүлэрээ хуран цуглсан олны тэмж зүглэж харууттай газар олж цогслоо. Баг охин ам маман илүү сайн харахын тулд ихнэрийн мөрөн дээр гарч суув. Амтны хүрэлэнгийн ажилтан болтой элсэн шаргал өнгийн хантааз өмсөн шаргал өсттэй цовоо сэргэлэн байрины бүсгүй гарч ирв. Гартдаа чанга ярагч барьсан тэр бүсгүйг шарынгийн лаборатори ретривер хөтлсөн байхыг хараад би бүр гайхаж орхив. Амттын талаарх мэдлэг марууханч энэ нохойг хүүхтүүдэд мань үчин бэргиж итгүүлэхийг оролдвол Белов мөнгөө буцааж нэхэн гэж бодож байлаа. Бүгдээрээ тавтай морил Та бүхэнд Күрэлэнгийн хүү уг ул оршин сүйгч Табита химээх үчин бэрийг танилцуулах гэж байна. Та нар миний хөтлж байгаа амтныг Табита гэж бодож байна уу? гэж тэр асув. Үгүй ээ химэн хүүхдүүд хашгиралтлаа. Энэ хөөрхөн лаборатори бол Табитагийн хамгийн сайн найз Мини. Табитаг намхдахын тулд гуйм байхаас нь Минидээ цэг өсгсөн юм. Минигийн хийсэн бүхнийг Табита дур ад их хийдэг. Ийн хилээд хүрээлэнгийн ажилтан ардаа зогсох джип руу явж очов. Джипний арь хаалганд ягаан өнгийн чихмэл туулайг үжирч смирсэн олсоор үж торгоосон байхаж. Тэр бээр гертээ лабораторид төжээдэг хүүхэд байна уу гэж асуулаа. Хүүхдүүд бяцхан гараа өргөж харагдана. Навхооч нь хөөцөлдөж тоглох дуртай юу? Дуртай, минийх дуртай гэж хүүхдүүд дуудууга авалцсан шуугилдэн. Мини эн туулаг хөөх дуртай. Табитад юу хийх вэ сануулхаын тулд эхлээд мини эн туулааны араас элдэн хөөж харуулна. Дараа нь бүгдэрэг урвуу тоолж тори нонгоолгоход табитаач мөн давхиж эхэлнэ. Замын төгсгөл буюу 100 метрийн зайд табитаг амттай мах хүлээж байгаа. Ажилтэн табитагийн торыг нээгээд тисэн ядан амсгаатах миниг гарааны шугам руу аваачлаа. Төнийг дохио өгөхөд машин явж эхлэв. Минигийн остыг сул тавмигц өнөх шар лабрадоор бохр ягаан туулаа араас дуртай нараггүй илдэж гарав. Хүүхдүүд догтлон алхад ташиж харин томчууд духны хөлсөө арчиж харагдана. Эцэст нь Табитагийн гол үйл явдлын цаг ирлээ. Бид нэгэн дуугаар тоолж гарав. 5 4 3 2 1 Амтны хүрэлэнгийн ажилтан торны хаалгыг онгойлгоход туулай дахин гараанаас гарлаа. Донсолгоонд бүрлэцэх туулайг Табита хараандаа авч хамг анхаарлаа төвлөрүүлэн ухсхив. Өчн бэрч хүү ихийн зургүй барайны шугамыг давж харин туулай зүсэн жип цааш давхин одлоо. Ажилтан эсгэрээд Табитад мах шидэж өгөв. Үзэгч олон алга нижигнүүлэн ташаж ах үед Учин бэр харин махыг сарвуу гараа шигтгэн авч шорон дээр эвхрэн суужгаад зулгаж идэхэж. Би алга ташсэнгүй. Миний айн хутж байла. Табитаг сургаж намхруулсан нэг л танил санагдана. Би табитаг шорон дээр тийхүү махцуулгаан суухыг харангаа. Энэ сүр хүчтэй амтэн өөртн зөриулж гаргасан Талхтж гүйтсэн нарийн замар өдр бүр бохор ягаан туула араас илтэн хизээч зүүн баруун тийшэ харахгүй тэр золигын туулагч барьна гэж гонж оронд нь өмх мах хүлсэн бурзаасан үүл таних хүмүүсийн чийртэ хүл хөөрсгөл өндөл сэтгэл хан яг л өөртөө надлхан гэж итгүүлсэн мини шиг хүрээлэнгийн амтны үгэйг л таагнав Хэрвээ зэрлэг байгалийн төрлөх араншин сэргвэл хормын төдэдл өнөх ажилтныг тасар татан хайж чадна гэдгэ үл ухаарна хэмээн бодлоо. Махидч дуусмагцэн хүрэлэнгийн ажилтн хашлага бүхий жижиг талбайг хаалгыг нээж табитаг оруулаад хашиж орхов. Тэгэд чанга яргчаа авч асуулт асуухын байга эсгийг тодруулов. 9 настай болов уу гэмээр жаах охин гараа өргөж табитад гүнэгтэй байдаг болов уу Зэрлэг байглал сандаг байх та гэж асув. Уучлаарай, чамаг сонсч чадсангүй. Дахиад асууж болох уу? гэж ажилтныг хэлэхэд өхний ээж чанга дуугаар Табитаг зэрлэг байглал сандаг болов уу гинэ? гэж хэлв. Ажилт нь нэмсэглээд Үгүй дэ, Табита энд төрсэн учраас ялгааг нь мэдхгүй. Тэр зэрлэг байгалд гарчч үзээгүй. Энэ бол Табитагийн хувьд сайхан амьдрал. Энд зэрлэг байгальд байхаас хамаагүй аюулгүй. Ажилчныг төрсэн цагаас хашагдж амьдрсэн өчнө бэртэ холбоотой баримтаас тоорчж байх зүр том охин Тишман намайг нудран Табита руу заав. Миний болон амтны хүрээлэнгийн ажилчтаас хол хашаанд байх Табитагийн байр байдал өөрчлөгдсөн байлаа. Тэрээр толгоогаа үлээлгэн тойруулан хашсан хашааны ирмэг хөвөөгөр гитэн алхна. Хаша нас хатгш ханик тийш харц билчих гжил төр зоксохоос бултар зоксоо заагүй нааш цааш хөлхөн. Игэл ямар нэгэн зүйл сансан гэлтээ. Эрхэмсэг бөгөөд сүрдмээр харагдж байв. "Тийш надад ээжэ тэр буцаад зэрлэг болчих чэ" гээд шивнлээ. Би тийш рүү толгой дохойд гитэн алхах Табитаг нүд салгалгүй ажигласаар байв. Түүнээс яг одоо доторо юу бодож байгааг нь асууж чаддагч бололцоо гэж тисгэлгүй хөсөв. Гэвтээ хэрвээ тэгж асуувал юу гэж хариулахыг би мэдж байла. Тэр миний амьдралд ямар нэгэн зүйлд дутагдаад байна. Сэтгэл тавчтаад тогтож өхгүй нэг л тайван бус байна. Бүх зүйл эннээс хавгүй сайхан байх ёстой юм шиг мэдрэмж төрөд байна. Хаалт хашаа гэж үгүй халуун орны өргөн удам савана ямар байдгийг дотоод төсөөлөн бодох юм да. Бэ тэмд ирчээрэ хурдалж ан ав хийхийг хүсэж байна. Бихшиг хар түүхт мөн оддор хужигцсан нам гүм тэнгэрийн дор унтгсан. Энэ төсөөлөл минь тэмтэрч болмоор бодтоосаа санагдахыг яаг гих байсан бэ? Тэгээд өөрийн мидэх цорын ганц гэр орон болох хашаа хорогоо тойруулан харна. Сарайда инеэмсгэл тодруулсан ажилчд өйдсөн үзэгчд Хоол царайчлан өөхлж, үсэрч цогцох хамгийн сайн найз рууганы карад сана алдан. Би байга зөвлдөе талархах хэрэгтэй. Энд тутхын зовлонггүй сайхан л амдэрч да байж. Хорвоод байхгүй зүйлийг хүсгэн солиото хэрэг гихвэ. Харин би түнд табета чи галзуу биш ээ. Чи чинь үчин бэр шүү дээ гэж хэлэв. нэгдүгээр хэсэг Торнд хоригдсан. Оч. Дөрвөн жилийн өмнө гуран хүүхдийнээ автаа гэр бүл хിവэр байхдаа би нэгэн бусгүй дурлаж үлээ. Харин бүр хожимн түүнийг ээж автаа минь уулзаж, наддад гэрлэх санал тавих бодолтой байгаагаа дуулгахаар гэрээс гараа явахт нь би үг дөөгүй л үдэн хоцров. Тэр нэм гаргийн өглөө юу хийхээр явж буйг нь намайг огт гатарлаагүй гэж бодсон байх л да. Гэвч би мэдж байсан юм. Гата машинын дуу сонсогтмогц би бэ буйд нь чигдэн таарсан номоо дэлгээд сэтгэл хөөрлөө дарах гэж оролдож сув. Тэр хаалгаар орж имэгцээ дэрэгд ирээд доош тонгоон духан дээр минь үнслээ. Тэгээд үсэйг минь хаолшлуулж дасаж сурснараа хүзүүг минь шунаглан үнэрлснэ босож унтлагын өрөө ороод таг чиг болчихв. Би галын өрөө орж түнд кофе аяглаад буцаад ирэхтэл тэр урд минь бүгж бариад бохирн сууж байлаа. Хязгааргүй уудам цэлмэг хөх тэнгэр мэт нүдэрэ зөвшөөрөл ирэн цоо ширт хартснаас нь зорог чулууцсан гэдг нь тодхон харагдна. Би ғали хүлээж тиссэнгүй. Ахад нэг хоромч хүлээж чадахгүй нэ гэж тэр хэлв. Оройн орондоо орж хөвдөгдөе би түүний ингэрч шургаж өглөө юу болсон талаар ярилцв. Ээж авд минь би тана охин болон зэ нарт хин хүнээс илүү их хайртай. Би эднэрийг л хайж олж өөрийгөө зориулахын төлөө амьдарч ирсэн байн. Би тэднийг насан өвөрт хайрлаж хамгаална гэдгийг амлаж байна гэж хэлжээ. Ээжийн минь уруул өмүлсэж айцтай боловч зоригтойгоор "Аа би би охно 10 тахаас хойш ийм цаваа сэргэлэн байхыг хараагүй" гэсэнгэн. АВЧТ-ийн минь өөр олон зүйлээс талаар ярилцсанаа хэлсэн ч, ээжийн минь хэлсэн энэ үг надад тэмдэглэж авбал зөвхөн романы хэсэг шиг санагдчихвүлээ. Би өгтнөө 10 таагаас хас хош ийм цовоо сэргэлэн байхыг хараагүй. Нүдний минь гал 10 тайд минь бөхөж эхэлснээг ээж анзарчээ. Өдгөө 30 жилийн дараа урдгийн адил гал цогтой болсныгч олоод харчихж. Сүлийн хитэн сард миний бүхэл байр байдал өөрчлөгдөж чи. Би ээжийнүдэнд харцтэйгүр, эрхэмсэг, баг зэрэг сүрдмээр харагдах болсон гин. Тэр өдрөөс хойш би 10 настайд нүдний минь гал яагаад бүсэм бол би яаж яваад өөрийгөө алдчихв гэж өөрөөсөө асух болов. Ирэх цүүлэн бодсны эцэст би дараах дүгнэлтэнд хүрэв. 10 насандаа охид хөвгүүд хүмүүжилтээ сайн хүүхэд ийм байх ястай юм байна гэж ялгаж салгаж эхэлдэг. 10 настада хүүхдүүд нийгмийн хүлээлтэнд нийцхийн тулд өөрийнхөө үнэн төрхийг нууж өөрийгөө дардж эхэлдэг. 10 нас наслэхлэн хүлцэнгүй номхон байх их үндэс тавигддаг юмсанч. 10 настай адмын ертөндс намайг номхон суулгаж дөөгүү байхыг шаардаад торндорохыг тушааж. Чи энэ мэдрэмжүүдийг л илэрхийлж болно. Эмгхтэй хүн ингэж аяглах ёстой. Чи ийм л биетэ байхын тулд хичээвэл цохон. Чи эдгэр зүйлсэд итгэх ёстой. Чи энэ хүмүүсийг л хайрлаж болно. Харин тэр хүмүүсээс холхон байх хэрэгтэй. Чи ингэжэл амьдрах ёстой гэж цаавртаж эхэлсэн. Зөвсөж амьдр. Эхэндээ тухгүй санагдчих мэдгч санаа зовх хэрэггүй. Аянда чи торонд хашагтснаач мартчихна. Удахгүй энл чиний жинхэнэ амьдрал юм шиг санагдж эхэлнэ гэж мэд. Сай абэр, би сайн охин байхыг хүссэн учраас торндоо дасан зогцсогч хичээх болов. Давчтмаар бариу хувц шиг амсгалаа твгжин байж, арайхий багтац шингэж чадах зан авир, бие галбар, итгэл үнэмшил, билгийн чиг баримжааг сонгосноор би хүн дээр өвтгөхд хүрв. Сайн охин болсноор би ховдгорхох эмгэг тосов. Хинч юу н үргэлж амсгалаа твгжээд байж чадахгүй шүү дээ. Ховдөглөн эдэж байжл сая амсгал авах тага болсон. Энхминий дөрмөөс гажиж үлсэглэнгөө дарж уур бахмдлаа илэрхийлэх ганц боломж байв. Тийн эдэх бүртээ би адгуус амтэн шигэл улангцдаг байла. Тэгээд шууд л дөрлөн зөвлөж хүчээр бөөлжин. Учир нь сайн охин торондоо багтахын тулд туранха байх хэрэгтэй. Ихэйдснэ мэдэгдэх ямар ч эс сэжүр үлдээж болохгүй. Сайн өхөд ховдглон идэж, ширүүн дорвин цан гаргаж, дур зоргоороо ашилж хэрхэвч болохгүй. Эмгтэй хүн муу муухай талаа далдалж, нууцлаг байх хэрэгтэй. Ховдгорхох эмгэг туссан үедээ би өрийг галзуурч байгаа биш үүс гэж бодตก байв. Аглах зургууд байхдаа сэтгцэн эмлэгт хэсэг хэвцэн бөгөөд миний таамаглалч зүв болж таарав. Одоо бол би өрийг өөрөөр хартаг. Гриндор, амдрэх, лэн, би өртөл хязгааргүй уудам тэнгэрийн дор эрэх туураар амдрах, эрх чөлөөгөө баямлуулан торонт хорхицсан ахын байч. Би галзуу солиотой биш. Харин үчин бэрл байж шүү дээ. Залэг гэж. Абик хараад миний төрлөх араншин сэрс юм. Би түн татагцэн ийм л зүйлийг хүсэх ястаа гэж тарьхинд хоногштол сургасан зүйлэс кисондоо зүйлийг хүссэн анхны тохолт олвайла. Түүнийг хайрлсанч эсрэг хүйстэндэл татагдах ёстой гэсэн дүрмээс гажин хүнд хайртай болсон анхны тохиол юм. Түүнтээ амдрал зохохор шийдсэн анхуудаал өөрийн хүсэл зоргийг дагаж эргчүүлөө тэмхтэн хуваар сонголт хийсэн явдал байв. 30 жилийн турш би хайр гэдэг зүйлийг дүрслэн тодорхойлсон тогтсон үзлээс гажиж хазгаа гიშхгүй гэсэндэ түүнтэн таарч тохирох гэж өөрийгөө элдвэлж явсны эцэст зөвхөн надад зориулагдсан жинхэн хайраа олсон юм зөвхөн надад зориулагдсан өөрийн гараар бүтээсэн хайр минь эцсийн би дэлхийн ертөндс надаас юу хүсч буйг боёгbus би өөрөө юу хүсэж байгаагаа бодож үзлээ би амт гэдгэ мэдрэв эрх чөлөөний амтыг мэдрсэний дараа амтанд нь усам шундын дурлах болсон билээ би өөрийн этгээл үнэмшил нөхөрлөл ажил Бүлгийн чиг баримжаагэд бүхий л амьдралаа улттайхан шүн иргэцүүлж үзеэд өөрөөсөө асуу. Энэ бүхний аль нь миний өөрийн сана байсан бэ? Эд бүгд миний хүсэл үсвэл нийгмийн тулгалтууд? Сэтгэл дотор буй ихтгэл үнэмшлийн аль нь миний өөрийнх, аль нь гадны нөлөөтөө цохиомл зүйл юм боло? Би хүний хувьд миний мөн чанарын хэрэг хэсгэн төрлэх юм Хидей хэрэг хэсгэн нийгэм соёлын нөлөөндөр бүрэлдэлтэн тогтсон бол миний харагдах, бусадтай харилцах бие авчгаа байдалд бусад хүмүүс хэрэг нөлөөлсөн бэ. Миний араас нь хөөж хамгийн амтрала зарцуулсан зүйлсээс хич нэн нь зүгээр л халтар ягаан туулаа байсан бэ. Амьдрал надад хин байх юм захас өмнө би хин байсан бэ. Яванда би хашигдж байсан торноодасаа нэг нэг ирнэ мултарлаа алгуурх нар шинэ гэрлэлт шинэ итгэл үнэмшил шинэ ертөнцийг үзэх үзл шинэ зориглох шинэ гэр бүл шинэ хов хүнийг өөрийн хөрөө цогцлоо тогтсон хив завраар бос өөрийн хөрөө ятгалах синхруулээр бос төсөөллөөр бусдын завраар бос төрлөх зүн сав эндод тулгуурлан амьдралаа босхон бүтэв одоо харин би та бүхэнд хэрхэн торндорж тэндээсээ яа ч шуухан мултран гарч ирхчүүлээт та болсон талаарх түүхээ хуваалцъя. Алим. Би 10 настадаа Nativity Catholic сүмийн арийн жижиг өрөөнд бусад 20 хүүхдийн хамт сууж байлаа. Аав ээж хоёр маань намайг бурхны талаар сурчааг гээд сав гаргийн орой бүр CC дирв явуулдаг байсан юм. CCD гэдэг нь улсын сургуульд сурдаг католик шашинтай хүүхдүүдэд шашны боловсрал олгоход нь дэмжлэг үзүүлэх зорилго бүхий нийгэмлэг юм. CCD заадаг багш манай ангийн хүүхдийн ээж байлаа. Түүний нэ нэрийг санахгүй байгаа ч тэр өдрийн цагаар нягтлан бодогч хийдгээ банк нэрдэг байсныг сайн санаж байна. Гэр бүлэрээ сүмд үйлчлэх хүсэлтэй тул тэрээр сүмийн билег дурсгалын дилгүүрт сайн дураараа ажилах хүсэлт гаргажээ. Гэвч зөв түүнийг 5 дахь ангиханд CCD залгуулахар 423 тоо төрөнд хуайрлсан тул савга гариг бүрийн 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд хүүхдүүдэд бурхны тухай заахаар болсон аж. Тэр бурхан хүмүүсийг хэрхэн бүтээсэнийг тайлбарлах гэж байгаа учраас сандлынх нь урд тах хевсэн дээр суухыг биднийс хүслээ. Би урд суухаар яарна. Намаг яаж ягт бүтээснийг би маш их сонирхдаг байлаа. Багшийн үр дээр Библи эсвэл өөр ямар нэгэн ном байхгүй байгааг би анзаарсан юм. Тэр Цэежэрэ ярих гэж байгаа нь надад их өндөр сэтгэл төрүүлв. Тэр ярьж эхэллээ. Бурхан Адамыг бүтээж түүнийг үдсгэлэнтэй цэцэрлэгт аваач. Атамы бурхны хамгийн хайртай бүтээл байсан учраас түүнд зөвхөн аз жаргалтай байж, сэцэрлэгээ захирч амттыг нэрлэхэд л болно. Өөр ажил хийх хэрэггүй гэж хэлжээ. Ганцаардаж ганхэргийнл эс тоцвол атамын амьдрал төгс гимээр байлаа. Гагцгүй өөрт нь хань түшиг болж амттыг нэрлэхтэн туслах хэн нэгний хүсэж байв. Тэмэс тэр хамтрагч туслахтай болгож өхийг бурхнаас гуйжээ. Нэгэн шун Адам Бурхны тусламжтайгаар Еваг төрүүлв. Ийхүү Адамын биенээс эмэгтэй хүн төрлөө. Эх хүний дотороос бүтсэн тул эмэгтэй гэж нэрлсэн юм санч. Эмэгтэйчүүд эхтэй хүний хевлээс гарсан учраас англи хэлний woman гэдэг үг нь wombman буюу хэвлий эхтэй хүн гэсэн үгсэйг нийлүүлснээс үүдэлтэй юм. Би мэл гайхсанда гара өргөхөөч мартан. Юувэ? Адам Еваг төрүүлсэн гэж юу? Гэхдээ эмгтэй хүн хүүхэд төрүүлдэг үсттэй. Тийм л юм бол хүүгүүдийг эрэгтэй гэж нэрлэх ёстой юм биш үү? Ер нь бүх хүнийг эмгтэй гэж нэрлэх ёстой юм биш үү гэхэд багш маань Гленин гара өрг гэж хэллээ. Намаг гара өргөлтөл буулаг хэмээх тоглоо. Хажуу цоож байсан хүү над руу төгшөөсөн юмтай цэхилцээ дав. Багш өрөгөлчлүүлнэ. Адам Ева хоёр атц чаргалтаа амар чимэр амьдэрч гэтэл нэгэн өдөр Ева модны мөчрөөс унжах гялалцсан нэгэн альмийг олж харув. Бурхан цэцэрлэг дотроос зөвхөн үунийг л идэж болохгүй гэж хэлсэнч Ева тэр альмийг идэхийг тисгэлгүй ихээр хүсжээ. Тимээс нэгэн өдөр үлсэхтөө модноос өнөх альмийг аваад хатчихв. Дараа нь тэр Адамыг хуурч хазулжээ. Адам альмийг хазангуут Ева Адам хоёр анх удаа ичгүүрийг мэдэрч Бурханаас нуухтыг орлов. Гэвч Бурхан бүхнийг хардаг тул тэдний юу хийснийг мэдэж байла. Бурхан тэр хоёрыг үсгэлэнд цэцэрлэгээс хөөв. Дараа нь Бурхан тэднийг тэднээс гарах үр удмийг харааснаар дэлхий дээр анх удаа зовлон үүсэн бий болжээ. Евагийн үулсэн анхны гим нүглийн үр нь хүний дотор оршин байдаг учраас отооч бид зовж шаналсаар байгаа юм. Бид Ева шиг аваргалж Бурханы үгэнд оролгүй өөрсдийн хүслээ дагах үед Нүгэлд онж, их хур гуталмшигт орж, зовч шаналдаг. Тэр энэ бүхнийг маш нэгт тооцоолн ярьсан учраас надад өөр асуух зүйл гарсангүй.